Хөгжлийн бэрхшээлтэй болон өндөр настангуудад зориулсан эмнэлгийн тоног төхөөрөмж таяг хэрэгцээ самттай суулт өгөхөж ир мөн аялал жуулчлаар явж байгаа өндөр настангуудад хэрэгтэй самттай таяг хэрэгжих мэд хөгжлийн бэрхшээлтэй өндөр настан хэвтрийн хүмүүст хэрэгтэй бүхэн манай дэлгүүр худалдаалж байна. Манай хаяг Баян гол дүүрэг 3-4 дэх хороолол шинэ гэмтлийн үүдэн 7 отог дэлгүүр.